За, бүр шоколад сууж гин. Ажлаа тарчаад гэртээ орж ирсэн чинь доод цонх маань аймар сонин эвдэрсэн харагдаад, тэгэд яасан юм бол гэд ингээ очиж харсан чинь цонх хагарсан. Тэгэд юу вэ надаа, яагаад цонх хагарчдаг гэлээ. Тэ арай хулгай орсон юм биш байгаа даа гэд. Тэгээд дээд өрөөнүүд рүүгээ ингээ ороод ирсэн чинь манай гэрт ингээд хулгай орсон байна. Бүр аймар, бүр гэрээ маань бүр аймар болгоод бид хоёрын унтлахны өрөө бүр ингээд сая энэ ажлын өрөө бүр ингээд аймар муухай болцсон байсан. Би тэгээд яг хуу янзалчлаа. Манай гэрт хулгай орсон. Би ярьсан. Ярьсан юм уу? Ярьсан. Одоо бид хоёр хулгай орсон гэрээ янзлах гэж байна. Харин азаар хаа очиж ерөөсөө том юм аймар үнэтэй сайтай юм авч яваагүй юм те. Гэхдээ бас жижиг жижиг юм алга болоод юмнууд авсан. Тэгээ арсуугийн таблет, маблет, компьютер, компьютер бүх юм барина. Гэхдээ ингээ гэр аймар муухай болоод тэгээ дээрэс нь жоохон юм аюулгүй байдал алдагдчихж байгаа юм шиг санагдчих байна. Зүгээр ингээд тавьчихсан юм бид тэр хувцсны шкаф юм. За, тэгээд ер нь камер юм уу эсвэл юу Amazon-оос бас юу аашдаг гэнэ, аларм захиалждаг гэнэ, сая нуурлын залууд хийж. Тэгээ хөршүүдтэйгээ жоохон буу алсан. Одоо ямар ч байсан юмнуудаа хураачаад тэгээ таныг бодъё доо. Тэгээ бид хоёр сая гарныхаа хээ эднэрийг өгсөн. Маргааш цагдаа дээр очиж үйл явдлын талаар ярьж хэлээрэй гэсэн. Тэгээ өргөдлөө гаргана тэгээд. Тэгээ юу болцохыг харъя да. Анх удаа юмтай учирч байгаа болохоор бид хоёр бас туршлага авахгүй, мэдэхгүй. Ямар ч цагдаа дуудсан, ирсэн гар хурууны хээ, зураг зургийг бүгдийг авсан. Шинэ байранд ороод удаагүй ижил юм болчих жоохон онцгой юм тий. Манай нот жоохон асуудалтай байгаа гэдэг. Яг хөө гэхдээ эргээр хараад том гарлагны юг хааж иж болно шүү дээ бас. Тэ? Гарлага хааж иж болно шүү дээ. За. Явж юм аа да. Хулгайч нь олон хэлгүй дээ тэ манайхаа. Хоо. За, юмаа янзлах яхаа бид хоёр. Арсуугийн өрөөнд яхаач вэ те? Тэр юу авах вэ? Арсуугийн өрөөнд бүр ерөөсөө бараг орооч юм биш. Хараал тэ нэ нэ. Нэ сая тэгсэн. Хувцсаа янзлаад арсал таяд хайчих байгаа юм. Хувцсаа янзлаад хайчдгийг. А сая нөгөө цагдаа эмэгтэй тэгж азар чиний гутлыг чи аваагүй юм. Гэхдээ 34 арзмаар болохоор аваагүй байхаа гинэ. Бас энэний арзмаар юм. Үгүй тэр хүн гэж угаас тэгсэн чи чиний үгүй би эсвэл гутлыг чи авах байсан. Аа тэ хэрвээ хулгайч ороод байсан бол манай хүн миний гутлыг авах байсан гинэ. Энийг өөрхдөө энийг хулих гэж бодсон юм байлгүй. Гэтэ нэрээ те үнэтэй цайтай юм хардаг юм. Харин яг үнэтэй цайтай юм хардаг юм. Нээрээ миний чи 18 насны төрсөн өдрөөр ээж надад бэлэглэж байсан швейцар цаг байх. Бараг надад байсан хамгийн үнэтэй юм баха. Надад байсан миний нөгөө саран цэцэрлэг гээд бичигтэй бас миний 20 хэдэн насны төрсөн өдрөөр агаа ээж аав гурав авч өгсөн байхгүй юу. 20 дөнгөж гарan насны. Ингээд эс цацрал гээд бичсэн байсан гинж маань байхгүй болсон. Харин угаасаа бүр ерөөсөө том юм авахгүй л гэж хэлсэн бүр хамаагүй юм одоо бас бодлоо. Хүмүүсээ гэрлүүжин хулгай орд юм биш үү. Гэхдээ уус юм хаач нуух боломжгүй заяа. Ванны өрөө мөрөө хүртэл үзсэн заяа. Дэр хүртэл задалсан байна гэд бод. Бүр өлөн дээр ингээд задлаад дэрний дотор талыг үзсэн шүү дээ. Хүмүүс тэгэхээр дэр мэр дотроо юм нуудаг байгаад байна шүү дээ. Тэг би одоо бодоол ээж цэп авахаар аваа явчихна. Цэп аваа явчих магадгүй тий. Тэгээ одоо хаан ч юмаа нуух боломжгүй мэн. А тэгэхээр эд хөрөнгөгүй амьдрья л гэж бодлоо. Бүгднийг ор морон дээр тавьчихсан тий. Бас ч гэж юм. Хоёрыг хувцас янзлах гэсэн юм байлгүй дээ. Шкаф чи муухай юм гэсэн юм байлгүй дээ. За юмаа янзлаа. Тэгээд бидэн хоёр нь хулгай орсон ч гэсэн аймар өөдрөг байна. Яагаад ч юм мэдэхгүй тэгээд. А тэгээ дараа нь тэгээд цагдаа магдаатай яриад юу болсон дараа дараагийн бичлэгээр сериалээс үзцгээе. За, өдрийн мэнд. Аха. Happy бид гурав. Хоп, happy. Happy hi гэрээ. Hi. Hi гэж happy. Oh, no юм уу. Бид гурав явж Happy-гийн вакциныг хийлгэх гэж байна. Өнөөдөр Happy 3 сар жоохон гарантайгаа тэгээд одоо сүүлийнхаа вакциныг хийлгэх хэрэгтэй гэсэн тий. Төрөөд ер нь хоёр вакцин хийлэгдэх юм лээ. Тэгээ нэг нь хийлгэсэн байгаа. Одоо хоёр дахь нь сарын дараа. Rappel одоо юу гэдэг лээ. Хийлгэх ёстой юу гэсэн тий. Давтаж нэг хийлгэх ёстой. Тэгээд жил болгон хийлгэдэг юм лээ. Тэгээд юу Happy-га вакциныг хийлгэчээд бид хоёр цаашаагаа цагдаагийн газар руу явах гэж байна. Өчигдөр нөгөө гэрийн маань бүр сайхан бужигнуулсан. Өнөөдөр очиж нөгөө өргөдөл өгөөрэй гэсэн тий. Тэгээд тэрний талаа тэрийг очиж өргөдлөө очиж өгөөд тэгээд хүүхдүүдээ авч ирнэ гээд явж байна. Happy яана. Happy маань вакцин хийлгээд утсанд орж болдог юм болоо яа гэм бол бас асууя да. За нэг бид гурваар тиймэрхүү сонь сайхан те. Happy-гийн вакциныг хийлгэнэ. Энэ ингээд бүр том болоод юу шүдэн жахтнаад ингээд бүр гар хазаад идэг болсон. Тоглоом авч өгөхөөр тоглоомоо тоохгүй. <laughs> За арай. Юу өөр илүү нэмэлт хоол моол хүнс юм уу өгж болдог юм уу яа тий. Medium нь энэ юм ээ тий хоолууд. Үгүй энийг иддэг шүү дээ. Харин тий medium нь ийм зурагтай юм. Medium болохоор 11-ээс 25 ил. Энэ болохоор 10 ил хүртэл тэгэхээр энэ ерөөсөө том болсон ч жижиг л идэнэ гэсэн. Аа юу юм уу ба. Аа юу. Très bien. Ah, ça gratte, ça gratte, ça gratte. Je sais que ça gratte. Oh. Oui. Oh là là. Oh oui, happy. Ah, c'est fini. Oh, ça pique, oh, ça pique, oh, ça pique. Ça va, ça va. C'est fini, ok? Ça fait un petit boule là, mais vous inquiétez pas parce que ça s'est retiré dans quelques jours. D'accord. Ça va, ça va. Bravo. Bravo. Happy. Hello. Чиний өрөө гоё болсон байна шүү дээ. Аав нь чиний өрөөг аягүй гоё болгоцсон юм шүү дээ. Дуртай? Арсагийн өрөөнд ийм гэрэл хийчлээ. Аягүй хөөрхөн юм ээ. За гэрээ бас тохижуулаад байж гин. Тэгээд энэ нөгөө нэг Орсон байр болгонд ер нь жоохон плиткний асуудалтай байх шиг байна. <laughs> Энд уул нь ингээд плитк хийх одоо ингээд зай байгаа байхгүй юу? Тэгэнгүүт л манай плитк чинь нөгөө нэг ийм током нь ингээ хамтдаа тэгээд салгаж оруулж болохгүй болохоор бид хоёр дахиад плитк авах ёстой болчлоо. Өмнөх байранд болохоор газан плитк хийсэн. Энэ байранд болохоор тог хэрнээсээ ийм салдаг. Тэгээд одоо Орсон байр болгондоо ер нь жоохон плиткний асуудалтай байна. Тэгээд энд <laughs> юм автлаа гээд ингээд жоохон ингэсийгээд ашиглаад байгаа. Одоо бараг элж 10-аад хончлоо. За би энд нөгөө чиюк гээд хоол хийж гин. Манай нөгөө нэг яагаад вэ плитк маань одоохондоо нэг иймэрхүү байгаа гэж хэлчихсэн шүү дээ. Тэг яг хоо ингээд хоолой гээл одоохондоо болж илэн. Тэгээд ямар ч байсан плиткээ солино доо энд ийм сөрөлдөг плитк авна. Тэгээд энд ингээд гоё чиюк. Энд би сая будаагаа агшаасан. Аймаар амтан. Я нөгөө хоёр хоолоо ид гэж хэлээ. Нөгөө хоёр хараа энд бүр юугаа янзалж байна. Гараашаа янзалж байна. За тэгээ ээж нь одоохон за. За анхаа гараашаа янзлаа одоохондоо. Гарааш нь дуусч байна арай. Болон байна. Аймаар их зүйл байсан. Тэгээд ерөнхийд нь гоё цэгцэлчихэл байна. Тэгээ бас болоогүй байна, болоо байна. За хараа хоол болцоо. Хоолоо идэ. Би дараа толъё ээж. Тэг тэг. За happy хоолоо энэ happy хоолоо сая идсэн. Ээж аваа Арсуу гурав хоолоо идэг байна. За хоолоо идцгээе. За Арсуу аваа бид гурав нэг кино үзье дээ тий. Хөөе, проектороор нээрээ кино үзээгүй хэр удлаа. Үү. А? Хэр удлаа хараа. Энэ байранд орж ирээд Арсуу нэнэ хоёрт нэг кино тавьж өгсөн. Тэрнээс хойш ер гэтээ өөрсдөө үзээгүй ш. За. Disney Netflix үзэхгүй. Disneyland. Шумал юм уу? Өглөөний мэнд, өнөөдөр амралтын өдөр би сая усанд орчоод гараад ирлээ. Тэгээд юу яа гэм үү? Үсэндээ нэг маск тавьдаг гэж бодлоо. Хаби. Манай нохой бүр шүдэн цагтнаа дайрдаг. Тэгээд юм хазаад ийм маск үсэндээ тавьдаг гэж бодлоо. Би өмнө нь болохоор нэг тийм авокадо маск хэрэглэсэн. Тэгсэн чинь айгүй гоё таалагдаад. Одоо болохоор ийм коконаттай маскыг түрхэж үзье гэж бодлоо. Миний үс жоохон хуурайшаад, ер нь жоохон унаад байгаа. Тэгээд жоохон маск түрхэхгүй бол ер нь жоохон уналт ихтэй байгаа шүү. Усанд орсныхаа дараа мэдээж ингээд түрхэх юм ээ. За, энэ маскыг бүгдээрээ гоё туршиж үзье. Тэгээд 20-30 минут талаарай гэж. Тэгээд 20-30 минутын дараа ус угаая. Энэ хоёрыг хараач. Нааш happy. Happy happy. Happy happy. Happy happy. Арсуу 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 энэ. Арсуу нэ байна. Өө миний дөнгөж сэрээд ээж байгаа тий. За ямар ч байсан үсээ угаагаад тэгээд юу яачлаа? Угаачлаа тэгээд саяны массаж тавьсан массажны тос түрхсэн. Тэгээд хэр авахыг бүгдээрээ харъя. Одоо л яг тийм гоё зөөлхөн мэдрэмж бол төрж байна. Гэхдээ хатахаараа хэр хамгаа бүү мэд. За ямар ч байсан үсээ ингэсийгээл хатаагаал орхиж. Угаасаа гадуур дотор гарахгүй болохоор өөр өөрөө ингээ хатаг. Тэгээ би ер нь үсээ будаагүй бараг л 2 жил энэ 3 жил болж байна. Ер нь үсээ будахаа болихыг хичээж байгаа. Тэгээд ингээд өмнөх үсээ будаж исэн өнгө маань одоо энэ үзүүр лүүгээ ороод бараг л гарч байгаа. Тэгээд энэ чигт нь ингээд гоё үсний натур өнгийг гаргаж ирд юм уу гэж бодоод байгаа. Аа тэгэхгүй бол ингээд нэг үсээ будчихаар жоохон ингээд үсний цаанаас өөр өнгө нөгөө үндсэн өнгө нь гараад ирэхээр дахиад будах шаардлагатай болоод байдаг. Тэгээд үсээ аймар гэмтээд идэм билээ. Аа тэгж бодоод би үсээ ер нь будахгүйгээр шийдсэн. Үрийгээд яваад байгаа. Гэтэ зүгээр одоо харин ч бүр гоё нөгөө үсний маань будаг доошоо үзүүр лүүгээ гарцсан чинь ингээ нэх гоё үзүүрээ будсан юм шиг тийм мэдрэмжтэй байгаа. Тэгээд ер нь нэг 7 хоногтоо нэг удаа ч юм уу хоёр удаа тавиад байхыг л хичээе та тий. <laughs> За гарахгүй үс маань аймар гоё юм. Тэгээд ингээд гоё хатаагаад амралтын өдрийг өнгөрүүлье та. Нохойгоо салхилж байгаа. Оройн хоолоо идчихээд бид дөрөв салхилж байна. Happy какао идэгнэ тий. Би баана удахгүй баачна гэж. Арай. Аваа. Аавад ийм машин авчих юм уу? Гоё энэ машин. Аа, хурдан явдаг машин юм уу? Аль ингэж. Аа. Happy birthday. Bravo. Браво. Happy birthday. Одоо чи шээгээрээ. Арсу чамайг шээ гэсэн шүү. Браво, happy. Я гадаа гараад байгаад шээгээд байвал чамайг загнахгүй шүү дээ. Тэгэхгүй хааяа гэртээ энэ тэнд байгаал сээгээл агаа загнуулчаал над дээр ирээд байгаа байхгүй юу тийм ээ? Happy браво, happy. Би хөөрхөн туулах шиг агаас тий. Одоо аав машин чи хамгаал. Чи чи хамгаал. Yeah. Happy. Ийм хүүхэд байна уу ээж хүүхэд. За тэр хамгаал аав нь шиг. Наа. Happy нөгөө тоглож штэ миний хүү. За Happy хамгаалах юм уу? Happy Арсан хоёр хамгаална гэж шүү. За. Happy. Бараа. Мама, чамайг би шиг Чи одоо энэ ч зогсож байгаа зэ. Ингээд бөмбөгөө ингэж барьж байгаад ингэ шидэлээ. Ингээд ингэ шидэлээ. Биш биш. За. Бараг тэр рүү хийе. Браво, бараг орох нь штэ. Миний хүү зүгээр штэ. Угаасаа миний хүү ийм өндөр юм чинь хүүхдийн шид жижигхэн байдаг байхгүй юу? Энэ том хүний шид байхгүй. Аав бол ингэж би бол ингэж. Тий. За. Үчик үчик. Үчик үчик. Үй, миний хаста нэрэ амар нохой шүү. Үй яана. Үй наана. Үй. За, ягны. Ойрд бүр юу вэ? Сагс сагс тоглоогүй амар гоё юм тэгээд энэ удаад бол анхаа хожлоо. Тэгээд дараагийн удаад даагаа нэхье гэж бодлоо. Тэгэхгүй бол яагаад ч сая хожсонгүй. Одоо харъя да гадаа орой болчих. За та ингээд хожсон танд сэтгэл ямар байна? Дараагийн удаа би даагаа нэхнэ гэж бодож байна. Даа нэхээрэй. Окей. Чадвал хожоорой. Тэгээ юу хийм? Хожиж байгаа эхлээд. Аа хожчих эхлээд гинэ хожил л бүгд тий. Окей. Но одоо харанхуй болсон. Аа зя за. Нохойгоо салхилуулангаа гоё жоохон тоглолцлоо. Гадаа өнөөдөр аюу гоё байлаа. Одоо харъя да маргааш өглөө арсуу хичээлтэй. Зя манай гэрийн урдхан.